За би нэг асуулт асууя. Төв банкны тухай хуулийн 4-ийн 1-д Монгол банкнд ганцхан үндсэн зарилт байдаг. Тэмэ. Энэ үндсэн зарилт бол үндэсний валют төгрөгийн тогтвортой байдлыг хангана гэж байгаа байхгүй юу? Тэгээ би энэ өнгөрсөн 10 жилийн хугацаанд Төв банкнаас нэг зэрэг шаардаад ерөөсөө одоо ямар ч үр дүн гарахгүй. Та нар энэ зорилттой биелүүлэх талаар нэг тодорхой тухайн жилдээ нэг зорилт тавиач хэрэг юу ч чадахгүй. За инфляцтай нэг 7% мөгөө тавьчих. Төргөн дээр тогтвортой байлгын гэж хэлж чадахгүй байхгүй. Би яагаад энийг шаардаад байгаа гэдгээр энэ бизнес эрхэлж байгаа улсуудад бол энэ мэдээлэл зайлшгүй шаардлагатай. Хөрөнгө төгрөгөө яаж байршуулахаас хаваад бизнес ихтэй хүртэл одоо яаж оролцох уу гэдгээс хаваад энэ төгрөгийн тогтвортой байдал бол маш чухал. Гэтэл манай нөхдүүд бол ерөөсөө ингээл одоо валютын эрэлт нийлүүлэлтээр ингээд зохицуулагдана гэж ингээл хайчдаг. Уг нь бол тэр валютынхаа нөөцийг нэмэгдүүлэх чиглэлд бас банк сувгийн системээр дамжуулаад тодорхой арга хэмжээнүүд авах хэрэгтэй. Та нар бол ингээл дандаа тунхаглалын чанартай байгаа. Иргэд аж ахуйн нөхцөлд дэмжин эдийн засгийг идэвхжүүлэх энэ төр гэсэн юм нэг юмнууд л одоо бичиж байгаа. Тодорхой арга хэмжээнүүдийн талаар ерөөсөө тэндээ дурдж чаддаг. Экспортын үйлдвэрлэлийг дэмжин импортыг орлох гэдэг ч юм. Импортыг оруулж та нар валютаа хэмнэнэ. Экспортыг дэмжижээж валютаа нэмэгдүүлнэ. Тэгжээ төгрөгийг тогтвортой байлгаж ийж үнийн хөрөнгөдлийг алдахгүй. Өнөөдөр бидний нэг зовлон бол тэр байгаад шүү дээ. Халамжинд энэ төсвийг чинь одоо урсгал зардал чинь 10 их найд гэвэл 7 их найд нь ерөөсө цалин тэтгэл тэтгэмжинд явчихжээ. Энэ чинь хэрэглээ бий болгож байна. Хэрэглээ бий болж байна гэдэг чинь тэрийгэ дагаад бол одоо та нар тодорхой хэмжээгээр мөнгөний нийлүүлэлт хийхээс өөр арга байхгүй. За ингэ мөнгөний нийлүүлэлт хийчихэр чи яах вэ? Юмний чинь өнөсөл явчихж байгаа шүү дээ. Юмний чинь өнөсч. Юмний өн өсөхөд хин охирж байгаа? Орлогогүй иргэн охирж байгаа. Орлогогүй иргэн. Ер нь энэ халамжийн бодлогын цаана орлогогүй иргэн хохирдог гэдгийг өөрөө мэдэх байгаа байхгүй юу? Босд нь бол яг цалин тэтгэврийн нэмэл ингээл явчихж байгаа. Энэ баялаг бүтээхгүй байгаа мөнгө өгснөч чинь цаана ерөөсөө үнийн өсөлт байгаа. Үнийн өсөлт чи ирээд эргээд энэ орлогогүй иргэдийг улам ядуу болгож байгаа. Тийм учраас энэ одоо 20-30 жилийн хугацаанд бид нар ядуурлыг бууруулж чадахгүй гэж ерөөсөө л юм байхгүй юу? Иргэд нөгөөдөл чи ядуугийн тоон улам нэмэгдчихэд байгаа юм. Халамжийн бодлогын чинь цаана. Тэр иймэрхүү зөвлөлүүд дээр бас ингээд Монгол банк одоо мөнгөний бодлогын хүрээнд юу хийх гэдгээ тодорхой ерөөсөө тасгах чадахгүй маа. Өөрөөр хэлэх юм бол бид нар тодорхой арга хэмжээнүүдийг тавьдаг байх хэрэгтэй. Ер нь эн чинь хувийн хэвшил чиглэлийг бол мөнгө санхүүгийн бодлогоор дэмжихээс өөр арга байхгүй шүү дээ. Төрийн хэсгээ бол бид нар төсвийн бодлогоор дэмжиж явчих. Энэ эдийн засгийн салбарын чинь гол хоёр баг нь нэг нь мөнгөний бодлого, нэг нь төсвийн бодлого. Тэг ингээд мөнгөний бодлого нь болохоор тодорхой биш байгаад байна л гэдэг. Тодорхой зорилт тавьж чадахгүй. Яг гэвэл тодорхой зорилт тавихээс айдаг. Яг гэвэл хариуцлах ноогдохгүй гэдгээс айдаг. Нэг удаач болтхон та нар бас нэг жоохон тодорхой зорилго тавилт. Бид нар одоо ийм үүр хүлээнэ. Энэ жил одоо валютын ханшны тогтвортой байдлыг ингэж хангана. Тэдэн хуваас доош унахгүй. Яагаад ингэж болдгоо юм бэ? Энэ унахгүй төлөө яагаад ажиж болдгоо юм бэ? Яагаад тэр валютынхаа нөөцийг нэмэгдүүлэх, экспортыг дэмжих чиглэлдээ валютыг хэмнэх, импортыг орлого бүтээгдэхүүн үйлдвэрлэх чиглэлдээ тодорхой банкны системээр дамжуулаад бодлого явуулж болдгоо юм бэ? Гэтэл ийм зүйлийг л одоо яриад байгаа юм л да. Тэгээ одоо ингэж ярьлаагээ тодорхой үр дүн гарахгүй юм. Гэхдээ та нарын үндсэн зорилго бол үндэсний валют төргөө тогтвортой байлгах. Ийм л үндсэн зорилго та. Төв банкны үндсэн зорилго бол. Ноён 3 Логсрын Монгол банкны эрхлэгч. За, давасрын гишүүний асуулт нь хариулъя. Тэг, төв банкны хуулийн дээр байгаа одоо Монгол улсын үндэсний мөнгөний нэмтэд төргийн тогтвортой байлгыг хангах. Энэ бол төв банкны үндсэн зорилго. За дэлхийн бусад улсуудын төв банкны үндсэн зорилго нь бол яг л ерөн төстөлдөө үнийн тогтвортой байдал гэдэг. Тэгээд Америкийн нэгдсэн улс бол инфляцийг 2% гэдэг юм уу? Европын холбоо 2% гэдэг юм ингээд явж байгаа. За Монгол банкны хувьд бол одоо сүүлийн 3 жилээс эхлээд тодорхой тоо бас тавьж явж байгаа хэлсэн. За өнгөрсөн 3 жил бол Монгол банкны үндсэн зорилго бол инфляцийг 8% байна гэдэг. Тэгээд 8% бол ерөнхийдөө ойролцоо барьсан учраас бол инфляц 8% бол тогтворцсон. Одоо биднес бол тоо ярьж чаддаг болсон гэж. Аа тэгээд
эх жилийн 21 оны төрийн мөнгөний бодлого үндсэн чиглэлд бол инфляцийнхаа түвшинг 6% гэж оруулж ирж байгаа. Тэгээ 6% нэмэх хасах гэдэг бас нэг тодорхой коридор гэж яригдчихэж байгаа. Тэгэхээр одоо биднес бол тодорхой тоо ярьж эхэлсэн. А мэдээж тэр бүр хөгжингөө улсууд шиг эдийн засгийн 203 жил ингээд нэг юм доктортой байгаад ирсэн улсууд шиг бүр шууд нам доор түвшин буюу 2% бол барих нь бол одоо Монголын энэ жижиг эдийн засгийн хувьд бол бас их тийм боломжтой тийм тоо биш. Угаса эдийн засаг өөрөө бас их огцом өсдөг. Одоо ерхүү жилийн эдийн засгийн өсөлтийг ч гэсэн биднес 6-8% өсөх юм төсөөлөлт ярьж байгаа учраас эдийн засгийн идэвхжилээс хамаарат үн инфляци бол өсөх магадлалтай. Тэгэхээр үн өсдөг гэдэг иймийг бол хэмждэг хэмжүүр нь бол инфляци байгаа. За инфляци бол өөрөө ингээд доктортой байна гэдэгээр биднес бол үнийн доктортой байдлыг хангаж чадж байна гэж харж байгаа. Тэгэхээр гişүүн давсрын гişүүн сая бас санчтай холбоотой зүйл хэллээ. Тэгэхээр инфляцийг хэмждэг статистикийн төв газраас энэ хэмждэгийн ч гэсэн төв банк өөрөө хэмждэг үү? Үндэсний статистикийн хороо хэмждэг байгаа. Хөндлөнгийн байгууллага. Тэгэд сагсандаа бол 344 ийм бараа бүтээгдэхүүнийг оруулад ингээм хэмжээд энэнийхээ хөдөлгөөнөөр ингээд инфляцийн түвшин хэмжээ явьж байгаа. За энэний 40% нь бол импортын бараа байдаг. Тэгэхээр инфляцийн түвшин өнөөдөр 9 сарын 30-ны байдлаар 1.7% гарч байна гэдэг маань өөрөө бас 40% нь ч гэсэн ханшны нөлөөл орох магадлалтай. Энэ утгаараа инфляцийг нам доор түвшинд хадгална гэдэг нь өөрөө төгрөгийн худалдаа авах чадварыг л одоо баталгаатай хамгаалж байгаа гэсэн энэ үүднээс л ингэж тайлбарлаж байна. Тэгэхээр би бас гişüntө бол санал нэг байна. А төгрөгийн ханшийг одоо барих нь бол одоо энэ дээр заавал төгрөгийн ханшийг тэр болгоно гэж ярихаас илүү одоо энэ нь өөрөө цагсны бүтээгдэхүүний 40% нь импортын ханшны нөлөөтэй бараа эзэлж байгаа гэдэг нь өөрөө инфляцийн түвшинг тооцоход энийгээ давхар биднес одоо барьж явж 6% дээр ирэх онд ингээ барина гэдэг маань өөрөө энэ хэмжээнд бас ханшны нөлөөлөлгүйгээр барьж явах л ийм л зөв цугл явж байгаа гэж харж байгаа. За сая бас ардсан намын мэдээлэл дотор бол одоо ингээ төгрөг ямар ихээр суларсан бай гэд бас тоо яригдсан. Тэгээ би ханштай холбоотой бас нэг тоонуудыг хэлчихээд 2017 онд бол төгрөг доллар эсрэг 2.7% чангарсан байгаа. 2018 онд төгрөг доллар эсрэг 8.9% суларсан. 2019 он 3.4% суларсан. За 2020 онд бол 4.4% сулраад явж байгаа гэдэг маань өөрөө баг энэ инфляцийн түвшинтэй ойрхон яваад байна гэдэг маань өөрөө ер нь бол доктортой байна гэдэг илэрхийлж байгаа. А хэрвээ биднес энэ ханшигаа суллахгүйгээр нэрлсэн ханшийн өнөөдөр ингээ 2852 төгрөг байгаа энэ нэрлсэн ханшиг суллахгүй байх юм бол хоёр гадаад худалдааны маань түншүүдийн инфляцийн зүрүүгээр бодит дүнгээр чангарч явдаг. Дараа нь нэг өдөр тесэрдэг. А энэ нь өөрөө 2012-оос 16 онд бий болсон бодит ханшны өсөлт маань тэр 2016 оны 11 сард тэр их огцом сулардаг. Энэ нэгээр ингэж тесрэлт маягаар гарч ирдэг учраас энэ хоёрын хоорондынх нь энд зарчмын тийм том тесрэлт үүсгэхээр ялгаа бий болох гүднээс өнөөдөр ингээд сулралт нийцтэйгээр явж байгаа л гэж Монгол банк үзэж байгаа. Тэгээ доосрогч тодорхой бидний нүдэн дээр л одоо валютын ханш чинь өсвөлөн шүү дээ. Валютын ханш ингэж өсөж байгаа энэ үзүүлэлтээр харах юм бол бид нар дэлхийд баг ихний 10-т орж байгаа тоо. Тэгээ энэ статистик тоонуудыг одоо тэгээд үнэн гэж хэлэхэд хэцүү, худлаа гэж хэлэхэд хэцүү юм болчих. Монголд хариуцлах гэж байхгүй болчихсон. Тэгээ үндсэндээ төгрөгийнхаа худалдаа авах чадварыг одоо барьж гэх юм бол бид нар гонц харьцуулж үзэх юм бол одоо валютын ханшны асуудал шүү дээ. Тэгвэл валютын ханш чинь өөрөө доктортой байж ч бид нэр энэ ялангуяа импортын хэрэглээтэй манах шиг орны хувьд бол энэ үнийн өсөлтийг барьж чадна шүү дээ. Тэгэхээр үнийн өсөлтөнд гол нөлөөлөх юм чинь ерөөсөөл ханш болчиход байна шүү дээ. Энэ бараа бүтээгдэхүүнийхээ хэдэн хувийг бид нэр Монголдөө үйлдвэрлэж байна вэ? Дийлэнх нь импорт шүү дээ. Жохон л алдахад л тэгэл юмний үн өсчихөж байгаа. Тэгэл юмний үн өсөхөөр чи эргээд нөгөө орлогогүй иргэд чинь тохироод байгаа шүү дээ. Одоос юм шиг нэг минут. Тэгэд нэг энэ зөрүүдлээ дэмэргүй нэг үйлдвэржилтийн бодлого энэ юу хөдөө аж ахуй үйлдвэр нь одоо хана авин тэрнтэй нь яриа засгийн газартайгаа яриад энэ үйлдвэржилтийг нэг дэмжих чиглэлдээ бас тодорхой юм уу танай ярмаар байгаа юм аа. Бизнес эрхлэх шиг ойлгомжтой байх хэрэгтэй шүү дээ. За энэ чиглэлийн экспортыг жишээл органик хүнсний гэдэг юм хөдөө аж ахуй үйлдвэрлэлийг энэ жил дэмжих юм байна.
энэ чиглэл рүү мөнгө хий гэж дотоодын хөрөнгө оруулагч гэж бас байна аа байна. Зөвхөн гадны гэж ойлгоод байж болохгүй. Хүнд ойлгомжтой байх хэрэгтэй. Хаашаа мөнгө хийх үү гэдэг нь ойлгомжтой байх хэрэгтэй байхгүй да. Тэр талаас нь би та нарын юм яриад байгаа. Та нарын юм чинь дэндүү ерөнхий байгаад байгаа байхгүй. Тийм л учраас би хүн одоо энэ хөрөнгө оруулагч дотоодын иргэн мөнгө хайшны хүү гэдэгт та нар ямар сигнал өгж ийнү гэдэг чинь ойлгомжгүй болчиход байна шүү дээ. Ийм бүдэг ерөнхий номын томьёолууд яриад ахарч. Тэгм учраас энэ мөнгөний бодлого дээр бол тодорхой ойлгомжтой. За 83 нэмэлт тайлбарыг логсрын хэлж. За даасрын гүшний асуултанд нэмэлт тодорхойлгоё. Тэгээ энэ 20 он бол ерөнхийдөө ал ковидтэй холбоотойгоор нэлээд одоо эдийн засгийг хөндөрч байгаа. Ялангуяа дэлхийн эдийн засаг өөрөө бараг бүх том эдийн засгч байсан 4-5% агшигаар энэ тооцоолтыг явьж байгаа. За Монголын хувьд ч гэсэн бас их нэлээд хөндрөлттэй байсан. За Монгол банкны хувьд бол эндэн зориулаад бол тодорхой бодлогын шийдвэрүүд алхмуудаа хийгээ явьж байгаа. Тэгээд давсрын гишүүнтэй бол санал болсон нэг л байна л да. Ханш бол үнэхээр ингээд сулраад явьж байгаа. Одоо оны эхнээс миний сая нийлсэн 4% сулрсан. За тэгэхээр энэ 4.4% сулралт бол ер нь бол дэлхийдээ харьцуулах юм бол 2 дахин бага гэж бид харж байгаа. Энэ 2020 он дэлхийн 173 орны валют бол доллар хэсэг сулрсан. А тэгээд зарим ялангуяа Монгол шиг энэ уулуурхаан бүтээгдэхүүнд уулуурхаан эрдэс баялагын үнийн энэ үнээс их хамааралтай байдаг эдийн засгуудад бол бүр их. За төгөмдөнд орч хандаг. За баярлалаа. За би нэг Монгол банкны ха ерөнхийлөгчтэй нэг хуулийг нэг уншаад